Секурдын дараа гэрхэн бүшүүдээ. Сонгууль ерөнхий хорооноос 2021 оны 1-р сарын 6-ны өдөр ирүүлсэн саналыг үндэслэн төрийн байгуулалтын байнгын хороо Монгол Улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжид сонгууль техник хэрэгслэр хэрэглэх тухай асуудлыг 2021 оны 1-р сарын 19-ны өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 93-р зүйлийн 93-ийн 1-р хэсэг болон сонгуулийн автоматжуулсан системийн тухай хууль заасны дагуу Монгол Улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжид сонгуулийн сонгогчдын бүртгэлийн үйл ажиллагаанд бүртгэлийн техник хэрэгслийг санал авах, тоолох, дүн гаргах үйл ажиллагаанд New Image Cast санал тоолох төхөөрөмж хэрэглэхийг тус тус зөвшөөрөхөөр Монгол Улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжид сонгуульд техник хэрэгсэл хэрэглэх тухай Улсын их хурлын тогтоолын төслийг боловсрууллаа. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжид сонгуульд техник хэрэгсэл хэрэглэх тухай Улсын их хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлж батлуулах нь зүйтэй гэсэн саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр дэмжсэн болно. Мөн байнгын хорооны зарим гишүүд сонгуулийн санал тоолгыг 100% одоо гар тоолгыг давхар хамсхан тоолох нь зүйтэй гэсэн саналыг гаргаж байсныг энд дурдхан зүйтэй бай. Улсын их хурлын эрхэм гишүүдээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжид сонгуульд техник хэрэгсэл хэрэглэх тухай асуудлын талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгэлтийг хэлэлцэн шийдвэрлэж, Монгол Улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжид сонгуульд техник хэрэгсэл хэрэглэх тухай Улсын их хурлын тогтоолын төслийг баталчихыг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.